Тэнэ. Аа, юу дарга тий би нөгөө гадуур ажиллангээ тий. Аха, тий одоо утахгүй арах гэж байна. Аа, тий одоо баруу иргээл орлоо. Тий. За. Йой. Онд цэмэжтэй. Яа, чи тэр юу болчоо? Байна уу? Чи яагаа ирэхгүй байгаа юм бэ? Тэн уу? Тэн уу? Яа, энэ үстэнд яахлахгүй аа би. Хм? Тэгэд л байна. Энэ үди яхав нэ? Тэ? Бит битэл бит. Байна уу? Болохгүй аа шүү. Байна. Хаач. Наад тойрцгон уу? Хм? Хөөе. Дуустай юм нэ цаа? Хм? Дуусчихна. Хөө нээц нэхээ цагчи. Энэ хамаас нэхээ цагх уу? Одоо би би авъя. Үгүй. Би үгүйч. Найзуудыгаа гэртээ дуучаад би өнөөдөр та дэр маарахгүй шүү дээ. Нээц нэхээ. Хаалт түмний нээц дүнсэж гин үү? Өө хаалт нь би авъя. Үгүй үгүй нээц нэхчи би. Нээц дүүл хоол захиалж байна шүү дээ. За аль нь нээц нэхчи. Окей. Одоо миний нээц дүгэж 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 дугаа. Би чихэндээ. Найл наад балентайн чинь тэгэхээр нэг том. За. Түү нэг та хэвлээ ингэж уучаар карико арах уу нэг чинь аа за ада карико гадарж би зэ би зайд нь айл уу чи нэг зэрэг юм уу тхи би ку яа та нэг зэн даа яа за яа би тэл блок гэж магасан яа блок яа та тасаа харуулах ухаалт ё мөн нэмж төрөх ё яв нэмэр таар кимби арх таны аз жаргалын арманыг дарангуулдаг учраас асуудалтай үедээ архиар асуудлаа бити шийдэж байгаарэ харин өөр аргыг сонгож байгаарэ